Zangia академи. Чадвараа хөгжүүл ирээдүгөө бүтээ. Сайн бацгаана уу? Zangia академийн Python хэлний анхан шатны хичээл эхлэхэд бэлэн боллоо. Намайг Бэлхэн гэдэг. Өнөөдөр та бүхэндээ хэрхэн Python программыг компьютер дээрээ суулгах, за Python программын IDE, programming flow, синтакс, семантикс, comment гэх зэрэг програмчлалын үндсэн ойлголтуудыг заах болно. За ингээд өнөөдрийн хичээлдээ орцгоё. За компьютер програм бичгийн тулд эхлээд компьютер програм бичдэг програмтай байх хэрэгтэй. За тэгээд Python гэдэг бол компьютер програм бичдэг програмын хэлнүүдийн нэг. За тэгээд Windows машин дээр байгаа бол python.org гэж ороод downloads Windows хэсэгт энэ програмыг татж авна. За одоо өнөөдөр энэ хичээлийг бичиж байх үед Python 3.11 гэдэг хувилбар гарсан байна. За тэгээд таныг үзэж яхад болохоор 3.11 ч юм уу 3.12 гарсан бол битгий санаа зовоорой. Энэ ихэнх зүйл нь адилхан байх болно. За тэгээд адилхан биш major update гарсан байх юм бол би тухайн үед нь тэр major update-уудыг нь засаад явсан байна. За тэгээд мэдээж Mac, Unix үйлдвэрлэлийн системтэй бол өөр өөрсдийн үйлдвэрлэлийн системд таарах хувилбаруудыг татаж аваад суулгана. За харж байгаачлан Python програм маань татагдаж дуусч байна. За Python програм маань татагдаж дууслаа. За тэгээд Python програмаа суулгахаар эхлүүлэхэд ийм цонх таныг өгөх болно. За энэ дээр нэг анхаарах зүйл нь болохоор энэ add Python to path гэдэг энэ цонхыг идэвхжүүлэх хэрэгтэй. За одоогийн энэ хичээлийн явцад бол энийг идэвхжүүлээгүй ямар нэгэн алдаа гарахгүй баг. Гэхдээ ерөнхийдөө ирээдүйд ямар нэгэн project хийх бол энэ variable path variable-ыг идэвхжүүлэх хэрэгтэй байгаа. За тэгээд Python програмын шиг суулгацгаая. За танд баяр хүргэе. Та ингээд компьютертай Python програмтай боллоо. За таны компьютер дээр Python програм суусны дараагаар цөмөрөө код бичиж эхэлнэ. За тэгээ код бичиж эхлэхийн тулд цөмөрөө цонхоо дараад idle гэж бичнэ. За тэгээд энийг харж байгаа. За энэ idle маань болохоор манай Python-ы маань interpreter байгаа. За тэгээд энийг гаргаж ирэхлээр харж байгаа. Энэ минийхээс таних ондоо харагдана. За яагаад харагддаг гэж байгаа гэхээр би сая pause аваад энэ дээр өөрчлөлтсөн байна. За хамгийн түрүүнд кодер болох гэж байгаа хүмүүс байвал ерөнхийдөө бол бид бүх зүйлийн dark mode-ыг ашигладаг. За тэгээд dark mode-ыг ашиглахын тулд цөмөрөө яах вэ гэхээр options руу ороод configure idle гэж ороод за энэ дээрээс highlights руу ороод idle-аас dark гэдэг theme-ийг сонгож болно. За classic-ийг сонгох юм бол ийм болно. За таны idle бол мэдээж ийм харагдаж эхэлсэн байгаа. За тэгээд dark theme-ийг сонгоод ийм харагдана гэсэн. За ерөнхийдөө хар зүйл дээр код бичихэд нүдний хараанд арай дөхөн байдаг. Удаан код бичих юм бол нүд чилдэг. Дээрэс нь код руу дүргэлж шүн суудаг учраас шүн юм бичингууд цагаан гэрлүүдээс ингээд тусаад тахлаар нүд их өвддөг байгаа. За тэгээд цөмөрөө idle хар болгосон бол хамгийн ихнийхэн кодыг бичиж үзцгээе. За дагаад бичээрэй. Print хаалтаа нэгээд 2 кавичк аваад hello world анхаарлын тэмдэг кавичка хаагаад за хаалтаа хаагаад enter даръя. За enter дарахад биднэрт юу болов? Бүүм. Энэ бол таны хамгийн анхны Python код. За энэ дээр hello world гэдэг текстийг дэлгэцэн дээр принтлж гаргасан байна. За тэгээд энэ hello world гэдэг текст бол программистуудын бүгднгийнх нь одоо баг уламжлал болсон зүйл. Шинэ одоо хэл сурж байгаа senior programmer ч бай 10 жил програм бичсэн хүн ч бай дандаа шинэ хэлүүдийг үзэхтэй болохоор хамгийн түрүүнд ерөнхийдөө бол энэ зүйлийг хийж эхэлдэг. За энэ текстийг бол одоо баг дэлхийд даяараа бүх программууд мэднэ. За дараагийн нэг зүйлийг одоо үзцгээе. Print за дахиад нэг текст хийж үзье. I am a programmer now. За энэ текстийг хийгээд дахиад харъя. За I am a programmer now. За дахиад харагдчихна. За тэгвэл вэ штэ цөмөрөө энэ хоёр мөрийг нийлүүлээд дунд нь ингэж гаргахгүйгээр гаргая. За бид нар мэдээж програм бичихийн тулд 2-3 мянган мөр код бичнэ. Тэгээд бичсэн програмуудаа хадгална. За тэгээ бусад файлуудтай мэдээж цэгцлэх хэрэгтэй болно. Тэгэхээр тэрнийг яаж хийдэг вэ гэхээр idle дээрээсээ
file гэдэг меню руу ороод new file эсвэл Windows дээр ороод control-о дараад энийг дарж болно. За энэ танд юу гаргаж өгөх вэ гэхээр нэг юм text editor гаргаж өгнө. За энэ text editor interpreter нийлээд юу болдог вэ гэхээр таны IDE буюу Integrated Development Environment болж байгаа. За IDE Integrated Development Environment. За энэ юу гэсэн үг вэ гэхээр нэгдсэн хөгжүүлэлтийн орчин гэж байна. За энэ нэгдсэн хөгжүүлэлтийн орчин дотор нь юу байдаг вэ гэхээр за хамгийн түрүүнд таны кодоо бичээд дээрэс нь ажилуулад хадгалах ийм текст эдитор байгаа. За тэгээд дээрэс нь энэ терминал буюу энэ таны бичсэн одоо хүний уншиж болох кодыг машины уншдаг код руу 0101 рүү хөрвүүлдэг компайлер юм уу интерпретерүүд орж байгаа. За тэгээд энэ IDE-гээ онгойлгосныхаа дараа за текст эдитор онгойлгосныхаа дараа цөмөр саяны 2 кодыг хий. За болж игэл copy paste ашиглаад сурах явцаа хурцсгасан дээр за энийг доод мөрөн дээр нь тавь. Окей. За энийг яаж ажилуулах вэ? Энэ дээр бол интро дараад болж исэн. За энийг ажилуулахын тулд run гэдэг зэс рүү ороод run module. За энэний дараагаас бол цөмөрөө F5 дараад явж болно. За хамгийн анхных дээр. Гэтэл энэ дээр яагаад ажилласангүй вэ? За ингийн тулд Python-ы программын ажиллахын тулд юу болдог вэ гэхээр эхлээд заавалчгүй компьютертэй хадгалсан байх хэрэгтэй. Окей. За манайх болохоор энэ дээр Python суусан газраа ингээд default одоо кодууд маань үлдэх чинь. За би тэгээд дэлгэц рүүгээ оруулъя. За ингээд дэлгэцэн дээрээ болохоор ямар нэгэн нэр өгөө хадгалъя. За гэхдээ нэр өгч хадгалахдаа бас нэг нууц бий. За энэ нууцыг болохоор дараагийн хичээл дээр би та бүхэн тайлбарлаж өгнө. Бас яг хаа муу нэрнүүд өгч болохгүй. За hello гэдэг нэр өгөөд хадгалъя. За hello гэд нэр өгсөний дараа манай энэ интерпретер дээр за десктопн дээр hello гэдэг Python файлыг ажилууллаа. Үр дүнд нь hello world I'm a programmer now гэсэн текст гарсан байна. За тэгээд энэ дээрээс цөмөрөө бас нэгэн сонирхолтой концептыг ажиглах болно. За энэ бол programming flow буюу программын урсгал. За программын урсгал яаж урсдаг вэ гэхээр энэ нэгдүгээр мөр, энэ хоёрдугаар мөр. Тэгэхээр эхлээд заавалчгүй нэгдүгээр мөрийг уншиж, дараа нь хоёрдугаар мөр руу ордог ба. За энийг болохоор programming flow гэдэг. За тэгээд control flow гэдэг хичээлийг бид нар бас ирэх хичээлүүд дээр үзэх болно. Энэ одоо 1 2 3 гэсэн дарааллыг яаж 1 2 4 ч юм уу тийм болгох вэ гэдгийг үзэх болно. За одоохондоо л энэ манай programming flow гэдэг концепт. За тэгээд энэ дээрээс бас дахиад нэг концепт үзэх хэрэгтэй байгаа. Тэр нь хаштаг. За энэ хаштаг символыг аль нэгнийх нь урд тавиад үзье. За print дээр хаштаг. За энийг хаштаг тавингууд энэ дээр болохоор ингээ бүгдээр улаан болчлаа. За энийг болохоор бид нар comment гэж нэрлэдэг. За тэгээд comment болохоор яадгийг цөмөр эхлээд run хийснийхаа дараа ажиглая. За дахиад өөрчлөлтүүдэд хадгаллаа. За ингээд хартал I'm a programmer now. За тэгээд энэ дээр юу болсон бэ гэхээр эхний мөрийг компьютер уншсангүй. За энэ юу гэсэн үг вэ гэхээр comment хэсэг бол бид нар ингээд 2 3 мянган мөр код бичиж байгаа тохиолдолд ингээд өөрөө өөрсдөндөө кодоо сануулах те энэ хэсэг дээр би ийм хийхийг зорж исэн юм а. Эсвэл олуулаа нэг project дээр ажиллаж байгаа тохиолдолд юу гэх юм бусад программеруудаа одоо өөрсгөө сэтгүүлэхийн тулд өөрийнхөө хийж байгаа зүйлийг тайлбарлахын тулд энэ дээр comment бичиж өгдөг байгаа. За жишээлбэл би энэ дээр нэг зүйл дэлгэцээр хэвлэж байна. За ингээд харангуут цөмөрөө манай компьютер интерпретер маань бидний бичсэн энэ комментиг алхасаад уншсан байгаа. Энэ болохоор зөвхөн хүмүүст зориулсан код байгаа. За тэгээд бас нэг гайхалтай хүний хэлснээр компьютер ойлгодог программыг бол ямар ч тэнэг хүн бичиж чадна. Хүн ойлгодог программыг бичихын тулд ухаантай хүн хэрэгтэй гэсэн байна. За тэгэхээр өөрсдийн бичсэн кодууд дээр бол коммент тавьж занших нь бол ирээдүйд одоо сайн кодер болохын эхлэл болно. За тэгээд энэ дээрээс сүүлчийн 2 концепцээ үзье. Тэр нь болохоор семантикс болон синтакс. Цөмөрөө энэ print гэдэг функшныг ажилуулахдаа дотор нэм 2 кавичкнууд тавьсан байгаа. За ингээд хүмүүс гайхаж магадгүй. За энэ 2 кавичкийг 2 янзаар тавьж болно. Нэг нь бол shift-тэй дарж агаад entry ажиглахаа кавичкийг тавих. Нөгөөх нь 2 ширхэг ийм кавичк тавих. За 2 ширхэг ийм кавичк тавиад
дээр нь нэг ширхэг double caveч тавиад төгсгөл дээр нь хоёр ширхэг single caveч тавиад цөмөр энийг ажиллуулах гад үзье. За тэгэнгუთ одоо энэ дээр алдаа гарч байна. За syntax error гэдэг алдаа. За тэгээд энэ алдааны төрлүүдээс энэ syntax гэдэг зүйлийг цөмөр одоо юу вэ гэдгийг сурцгаая. За syntax гэдэг бол компьютерийн одоо дүрэм, зөв бичгийн дүрэм гэсэн үг. За бид нар одоо юу гэдэг монгол хэлээр бичихтэй нэг үсэг алдаад бичих ч юм уу те. Тэд нарыг болохоор энэ зөв бичгийн дүрмийг syntax error гэдэг. За тэгэхээр энэ дээр болохоор за ямар ч байсан энэ дээр syntax error гарсан байна гэж. Энэ syntax error-ыг засахын тулд буцаагаад 2 болгоё. За ингээд харахад манайх засагдсан байна. За өөрөөр жишээлбэл print гэдгийг нь print болгоод үзье. За энэ дээр бас дахиад алдаа гарсан байна. За энэ болохоор name error гэж байна. Syntax error бол хараахан биш байна, тийм. За дараагийн зүйл болохоор семантикс гэж байгаа. Семантикс. За энэ семантикс гэдэг зүйл болохоор юу вэ гэхээр бидний утга зүй гэсэн үг. За эхнийх нь болохоор программын үг зүй байсан бол дараа нь утга зүй гэсэн. Үг зүй гэж. Дүрэм байсан бол дараагийнх нь утга зүй гэсэн. За энэ дээр монгол хэлэн дээр жишээлбэл ийм утга зүйн алдаанууд зөндөө байдаг. Жишээлбэл цөмөрөө за энийг хийхээс өмнө би та нарт бас нэгэн зүйл зааж өгье. Миний бичиж байгаа зүйлс та нарт томоор харагдахгүй байгаа бол бид нар хайдлаа томруулж болно. За ингээд дэлгэцэн дээрх манай бичгийн фонтууд маань томорсон байна. За эндээс илүү уншигдж байгаа. Энэ үгийг цөмөр уншицгаая. За энийг ангийн буу гэж унших уу, ангийн буу гэж унших уу? За энийг бол тэ анд олж явдаг буу юм уу, эсвэл цэргийн ангид байждаг буу юм уу? Энийг бол хинч мэдэхгүй, анх бичсэн хүн нь л мэднэ. Эсвэл одоо өмнөх хойдох бичгүүдийнх нь утгаар нь мэдэх бах. За энэ бол юу вэ гэхээр нэг зүйл олон зүйлийг илтгэж байна. Тэ? Нэг бичгээр олон зүйлийг илтгэж байна. За компьютер программын хэлэнд болохоор нэг зүйл зөвхөн нэг зүйлийг л дандаа заадаг байх хэрэгтэй. Энийг бид нар семантикс гэж нэрлэдэг. За тэгээд энэ семантиксийн хүрээнд бид нар маш сонирхолтой тэмдэгтүүдийг үзэх болно. За тэгээд өнөөдрийн хичээлээр би та бүхэнд компьютер программын ID гэж юу вэ? За тэгээд программын flow гэж юу вэ? Syntax гэж юу вэ? Semantics гэж юу вэ? Тэгээд эцэст нь программын комментууд гэж юу вэ гэдгийг зааж дуусгалаа. За тэгээд дараагийн хичээлээр цөмөрөө программын модулууд хэсгийг үзэх болно. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай. Zangia академи. Чадвараа хөгжүүл ирээдүгөө бүтээ.